Дааврууг эмэгтэй үнэ болж гэртэй бохоо хэвчээхгүй. Ой нэ. Гэтэ мэдэхгүй бохоо. Тэрхүү бодог яваад байгаа юм. Миний ямар нэгэн үйлдэл хийж байгаа эмэгтэй гэх юм бол эмэгтэй үйлдэл хийх, эрэгтэй нь субъект нь болно гэсэн үг тийм ойлгосноо. За ингээд энэ хэрэг хайж байна. За хамгийн ихний дараа юу вэ? Хамгийн их дараа юу вэ? Үнэ сааж байгаа эрэгтэй. За бүгдээ. Хамгийн түрүү хамгийн гол үзүүлсэн. За баси, за баси. За энэ цаам дашнастай охинтой хос. Энэ хос, энэ хос 3 зүв саасан, 3 оноо, 1 оноо гэж шүү. Та бүгд буруугаар буруулах заасан үнэ. Буруулах заасан. Окей, он их баруунтаас сарчих. Баруунтаас сарчих. Ингиж хадгалахгүй, ингиж. Ингиж хадгалахгүй. За. За ингээд танах нэг оноо, нэг оноо, нэг оноо болсноо одоо ингэж оноог явуулчихлаа. За. Даалгавар ирэхэд жоохон хүндрэн шүү. За, дараагийн даалгавар. Хүүгээ хөгүүлж байгаа эмэгтэй. Хүүшээ. Чего пиште? За, за, бати. Огна. Огны их хүн чи хүүгээ хүлхэрээ. Хүүгээ муу айгаа тоо тань хүн ийгээд. Эндтэй их халамжтай байж болох уу? Танаа ээлж басан чи муу хүн хүн дээ. За, гэхдээ яг хүн дээрээ. Тодорхой юм хүн хүүгч хүүгч очраас. Нэг нэг оноо ёо. Тэгэхээр бүх хосоо нэг нэг оноо гэдэг нь төрөний 3-оос 2-оор болж байгаа гэсэн үг тийм үү? За оноогоо нэмэж авч байгаа. За. За дараагийн даалгавар. Гуу сааж байгаа эмэгтэй. Морийг ханаас нь мордтук үлээ. Зүүн тас мордохгүй. Зүүн тас саахгүй. Эдний бас зүүн саасан. Хана ханаас саасан. За энэ хари. Хана хана буруу юм. Энэ хоёр зүү. Энэ хоёр зүү баггүй. Энэ наах хоёр зүү. Тий, наах хоёр зүү. Тий, наах хоёр зүү. Хайр яцсан юм даа. За нэг оноо энд буруу байсан тий. Энд нэг оноо авсан. За хоёр болчих вэ? Танах. За би буруу оноо та. Тэр хоёр буруу оноо та одоогийн байдлаар үсэлтэй тийм үү? За. За одоо сайхан жүжиглэж заая. Маш сайн жүжиглэн. Зэрмэг долоож байгаа эрэгтэй. Ой, замече. Замгын хүүдэд багтах юм. Замгын шинэгээр яхад явах юм. Багсараа. Оос тесттэй. Дас. Замгын долоож авах юм гэдэг багх юм. Оог их тахгүй. Тэгэхээр замгын хүүрэд байгаа гэдэг нь өөх болоод байгаа тийм. Тэгээд энэ дээрээс яг ингэ гарах гэсэн бол. За нөгөө хавтгийн уралдаан хамгийн өвчих нь нөгөө өгөхгүй гэсэн дагавар өгсөн шүү би. За яа. Үнэ дагаж байгаа бүх. Багтдээ өөстө мордог өөстө. Ер нь нэг их халтсан хойно нь хүмүүсийг нэлээ халаалттай байхын тулд болохоор маш их өгчлөлтэй байна. Гэтэл болж байгаа юм ажиг. Тэгээд бүх даалгаврыг амжилттай биелүүлсэн учраас би цагаан даашинстай нэг осыг
төрүүлж байна. Та бүхэн баярлалаа.